Улаанбаатар дулааны шилжилт төрийн өмч төвцөд компани үлийн бэлтгэлээ базааж дуусан орон сууцны нийтийн аж ахуйн удирдлах газарт дулааныг нөхчээ. Хэрвээ одоо хүртэл иргэн танад халаалт ирээгүй бол тухайн сууц өмчлөгчдийн холбоо болон орон сууцны контороос шалтгааныг нь асуугаа гэж Улаанбаатар дулааны шилжилт компани инженерийн албаны дарга Батмөх мэдээллээ. Харин өнгөрсөн үйл ашигласан дулааны хадлбарыг төлөөгүй өртөө хувийн орон сууцны контороодын төлбөрөө барагдуулж дуустал нь Улаанбаатар дулааны шилжилт компани дулааныг нь хязгаарлах юм а. Цаашид иргэд өөрийн харьяа контороодоо хяналт тавьж өрөө барагдуулах шаардлага хүргүүлэхгүй бол өвлийн хүйтэн талаалх өгөхөрч магадгүй байна. Ойдлогоо компанийн төлөөлөх хөтөрц зөвлөлийн Монголын төлийн 3 гишүүн болох Гамболд, Бямсайхан, Отогчлуу нарыг төлөөлөх хөтөрц зөвлөлийн гишүүнээс нь чөлөөлсөн байна. Өнгөрсөн баасан гарагт Эрдэнэс Монгол компанийн төлөөлөх хөтөрц зөвлөлд хуралдаж уг шийдвэрийг гаргажээ. Шинээр томилогдсон төлөөлөх хөтөрц зөвлөлийн гишүүдийг Эрдэнэс Монгол компанийн төлөөлөх хөтөрц зөвлөлийн дараагийн элч турлаар ялцсан байна. Одоогоор элч туралдааны тав зарлагдаагүй байгаа юм. Малын түүхэд махыг боловсруулж бүтээгдэхүүн болгон үйлдвэрлэх технологиг Монгол улсад оруулж ирэн үйлдвэрлсэн бүтээгдэхүүнээ Орос холбоо нь улс бүгд нэгдсэн ардас руу экспортлох сонирхолтойгоор барьцаал улсын хөрөнгө оруулагчдын нөлөөлөл Монголд иржээ. Монгол барьцаал ус хорондох худалдааны эргэлт туршилтаар ноос ноолор бүтээгдэхүүн гарахаас шашгүй. Имээс хоёр улс харилцаа ашигтайгаар мал аж ахуй, хоёр дахь шүүх хийдэг боловсруулж бэлэн бүтээгдэхүүн гарган экспортод гарахаар худалдаа ажилтнуудын танхимууд хамтын ажиллагаагаа эхлүүлсэн байна. Өнгөрсөн амралт өдрүүдэд зам тээврийн асуулт сургуулийн өмнөх насны хоёр хүүхэд сургуулийн насны 7 хүүхэд өртчээ. Мөн сохтурал хундааны зүйл хэрэгэлсэн үедээ хөдөлгөөнд оролцсон жолооч 2, явган зорчигч 3 бүртгэгдсэн бол сохтугаар тээвэр эрсэл жолоодсон 100 усан жолоочийг илрүүлсэн байна. Энэ удаагийн Оросын төрийн думын сонгуул ямар нэгэн дуулан шуугиг өнгөрсөн, харин сонгогчтой оролцоо маш бага 47 орчим хувьтай байсан. Нийт саналийн үдсийн 50% тоосон дараа их баригч буюу нэгдмэл Орос нам 53% санал авлаа хэмээн Оросын сонгуулийн эрх орноос өчтөр мэдээллээ. Онцгой айлын эрх газраас Америк нэгдсэн улсын элчин сайдын яам Алекси үндэсний Гавард нам хандлаа тусгай ажиллагааны командтай хамтран зохион байгуулж байгаа гамшиг удирдлах сургалт адлах сургууль өчтөр хувь сахиулахыг сургалт боллоо. Онцгой айлын хэл цагдаа шүүхэн шийдвэрийн сургуулийн албан хаагчдын гамшиг удирдлагын чадварыг дээшлүүлэх, гамшиг үйд ажиллах, харилцаа хамтаа ажиллахаа, уялдаа холбоог сайжруулах зорилготой уг сургалт дадлаг сургуульд Америкийн нэгдсэн улсаас гамшиг удирдлагаар мэргэсэн багш мэргэжлийн аврагчид өгцсөн 20 гаруй оролцогчтой баг ирсэн бөгөөд хамтран сургалт дадлаг явуулж байгаагаараа онцлог юм а. Спортын төв ордны бүх өрөө заал коридор хуучирч муудаа зогсохгүй барилгыг ашиглах боломжгүй өгсөн дүгнэлтийг мэргэжлийн алтын байгууллагаас 2 удаа гаргасан байдаг. Гэвч үндэсний шигшээ багийн бэлтгэл тасгаржуулалт хийдэг үндсэн баа цулах тус барилгыг өнөө хүртэл ашиглаад байгаа юм. Бүгд нарын дэвтэр дэд улсын үндэсний олимпийн орны ерөнхийлөгч альчлын үрэнд уг асуудлыг оруулж тусламж үзүүлэх тухай өчтөр хэлэлцжээ. Бин Тамир спортын газрын дарга Шаравдсан үндэсний мэдээснээр спортын ордныг шинчлэн барих ажил өнгөрсөн жилээс эхэлсэн ч санхүүжилтийн асуудлыг бүрэн шийдвэрлэгөөс ажил нь нутааш өвч одоогоор зургийн төсөл босруулах шатанда явж байгаа гэлээ.